гишүүдийн хэлж байгаа саналыг оролцоог хангаж ажилнаа. Тэгэхдээ хэн томилгож байгаа хэн шалах шинжээч нар юм бол хараатус байдлыг бол их хангаж ажиллана. За урд нь бол бас хөгжлийн банкны сонсгол хийх дээр бас төр хорооны гишүүдээ шин шалгагч нарыг ийм юм үзээ тэрний тэр гишүүнийг нэг ухаатгаач тэргээд энэ чинь бүр улс төр нэг тойрог юм гишүүдээ ухуулах гэсэн ийм асуудлууд бас гарч ирсэн. Тийм учраас би бол энэ улс төрийн одоо зөв бүс нөлөөлөл энийг бол айгүй сайн хангаж ингэж ажиллана. Угаасаа нөгөө хэн шалгалтын тухай хууль заснаар бид нар чинь 7 хоногийн өмнө сонсголынхаа товыг зарлаа шүү дээ. Яг энэ тов зарлахтаа хамт ямар сэдвэр, ямар асуудлаар нотлогоримтыг шинжилэн судлах сонсгол хийх үү, ямар хугацаатай хийх үү, хэнийг гэрчээр дуудах уу гэдэг яг 7 хоногийн өмнө хуралдаа хийнэ. Яг энэгээрээ бол бүгдийн ер нь эцэлэн батна. За яг энэ үед бол цогцоор төгшөний хилээд байгаа ерөнхий баримжаа бол гарсан байна. Ерөнхий баримжаа бол тодорхой гарсан байх хаа гэж бодож чинь. Ягаад гэхээр эн чинь ямар асуудалар сонсголыг гэж чинь үү? Хэнийг дуудах гэж чинь үү? Гэдэг асуудал яригдана гэдэг чинь ер нь нэг баримжаа одоо урьдсан байдлаар гарсан байх. Үе нь бол 11 сарын сүүлэл болж таарат байгаа шүү. Одоо яг сарын дараа гэж хэлэх байна. За тэгээд бас урьдсан хатуу би бол бас яг амалт өгч чадахгүй байгаа. Яагаад гэхээр ингээд хит богн хугацаагаар шахаад дутуу хийчмээргүй байгаа бас. Нөгөө бушуу туулаа боримдоо бас болчмааргүй байгаа. Тэ мэ? Бид нарыг хурдан хийгээд байна уу? Эсвэл бүх асуудлыг бодцоогоор одоо тэр мэдлэрхийг хангах гээд байна уу? Тэ мэ? Тэгэхээр асуудлын цар хүрээ маань их өргөн, хугацаа их тавьчуу. Нөхцөл байгаа гэдэг одоо эрхэм гүшүүд маань ч тэр за иргэд олон нийт маань ч гэсэн ойлгож үзэх бах гэж ингэж бодсож байна. Мэдээж би цаг наргүй ингэж ажил таарна. За миний хувьд бол бараг чөлөө цагаараа хөлзөө сайдынхаа ажлыг хийх бах. Төр хорон дарга дээр төвлөрч ажиллана би 11 сард. Гардаж ажиллана, имэрч ажиллана. Тийм учраас бол би энэ нүүрсний асуудал дээр бол онцгой анхаарна. Монгол улсын ерхий сайд ч гэсэн хууль зүйн сайдаар санал болгох үед энэ асуудлыг, нүүрсний энэ асуудлыг иргэд олон нийтийн мэдрэхийг хангаж бүх асуудлыг бол одоо иргэд олон түмэнд нээлттэйгээр иж үрнээр нь шалгасан шиг шалгаж илчлэхийг одоо үүрэг болгосоо. Тийм учраас энэ үүрэг даалгаврын хэрэгжилтийг хангаж одоо онцгой анхаарчлаа ажилланда цаг нар бүх юм аа бүгдийг энд зарцуулна гэсэн ийм бодолтой байгаа шүү гүшүүдээ. За ингээд гүшүүд асуулт асууж үг хэлж дуусна.